Сайн байна уу гэж би амралтын өдрийн мэдээг өгье. Бүгжэн цингэнт чакаг нэвтрүүлгийн шин дугаар тав хүн өрхөд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдрийн маань нэвтрүүлэгт Монгол Жингоо орон нутгийн холбооны уран нуураачд оролцохоор хүлцээрс байна. Та бүхэнд энэ өдрийн мэдээг өргөе. Баярлалаа. За тэгэхээр чакаг нэвтрүүлэг 3 үеэс бүрдэж байгаа. Эхний үе бол тань мэдхүйн асуулт хариулт байсан бол энэ удаад дуу таах үе орж ирж байна. Дараагийн үе маань тенсний бөмбөг олох үе. Сүүлийн үе маань намны хайрцаг буюу үг таах үеэс бүрдэж байгаа. За ингээд оролцогчтойгоо танилцъя. Эхний суудлын дээр нуграач Ариун Болд. Оюун Сүрэн. Байгалмаа. Орон нуграач Цэлэнг. Хонгор Зул. За алах тачтай яасан байж байгаа. Ариун Туя. Ям гэрэл. Ану Учин. Цэрэн Дулан. Батар Эрдэнэ нарын бүрэлдэхүүнтэй хүрэлцэн ирсэн байна. За. Тэр уран нугаралт гэдэг бол бас яг нэг тодорхой хэмжээний нас зааддаг байх л та тий. Бас хитэн нас хүртэл одоо жишээ нь урах боломжтой гэх юм байна. Тий. Уян байвал тэгэл яваад идэг юм уу яа тийм тухайн хүнээс л шалтгаал нурундаа хэр хайргантай байна тэр чинийгэр л тэгэл нураал яваад юм хамгийн настай ч гэдэм үү те тийм ямар нураач байна за нарын самба багш 40 хэдтэй бүртэл нурсан уу 40 40 хэдтэй дэ нурчихсан юм байна Монголд те 40 гарц дэлхийд юу мэдэх үү класс үгээс нэг их чинь аа юм чинь нэг ихч биш имээ гэх юм аа. Хиттэй. Тэгээд яг дундаж насны л баг. Тэгтээ нэг 40 гарцсан. Тэгээд одоо 40 гаруй нас хүртэл явж болох юм байна те. Тэгээд ер нь хувь хүн яг бас мэдээж тайзан дээр гарч байгаа юм чинь нөгөө харагдах үзмж байдал талаас те. Өөрх юм биеийг авч явж адлаас. Өөртөө бас анхаарах хэрэгтэй гэж байгаа те. За тэгвэл Монгол Жингоо орон нутгийн холбоо гэж байна. Хизээ байгуулагдсан хичнээн гишүүнтэй байгуулга байна. Монголчуудын орон нутгийн холбоо маань байгуулалтад одоо жил гарсан болж байна. Тэгээд нийт 10 гаруй гишүүнтэй. Тэгээд ер нь Монголынхаа одоо шинэ үеийн уран бүтээлчдийн уран нугарачдыг ер нь одоо нийлүүлж тэ нэгтгэж тийм яаж зах зарлахтай ажилладаг. Тэгээд манай сая 7 сарын 4-нд тоглолт тавьсан байгаа. Могоон чуулган гэдэг. Могоон чуулган. Могоон чуулган тийм. Тэгээд одоо 9 сард бас дахиад тоглолтоо тавих. Тийм юутайгаа төлөвлөгөөтэй байгаа. Тэгээ хүмүүс бас дахиж тоглооч гэж айгүй санал гаргасан байгаа. Тэгээ тэрний дагуу 9 сард л ер нь тоглолтоо тавих гэж байгаа тийм. Могоон чуулган хаана олсон бэ? Могоон чуулган чуулга дээр болсон үндэсний дуу чиг Эрдмийн чуулга дээр. А чуулга дээр тийм чуулга дээр тийм Эрдмийн чуулга дээр. Одоо тэгвэл ингээд холбоо гэдэг нэрийн доор ингээд нэгдээд нэг продакшн шиг ингээд хамтраад ажиллаж байгаа гэж ойлгож болохгүй тийм. Тэр нь тустай бол өөр үйл ажиллагаа өөр газар ажилладаг ч юм уу тийм. Тийм, өртөд байгаа хэл та тийм нураачтай. Ер нь ямар ямар хаан хаан ажилтдаг хүмүүс юм болоо. Цогц дуртад ирсэн. Ер нь бас хинхэн ер нь гадаад ажилладаг. Уран бүтээл хийдэг. Тэгээ гадаашаа гэрээ контрактэнд явдаг. Зөвхөн яг Монголд авах хугацаанда бид нс хамтраад бас жоохон шинэлэг. Тэгээ дээрэс нь яг уу нөө эн тэнд ингээд ганц 2 3 араа юм хийж хаар бүүнөрөө нийлээд ингээд хамтдаа юм хий гэсэн маа. Тэгээ манай энэ нүүнийн холбоог болохоор бас үүсгэн байгуулсан нэг охин байгаа. Тэгээ саяны тоглолт болохоор ерөнхийдөө тэр охины бас нэг тайлан тоглолт маягаар явагдсан. Тийм тэгээ дараагийн тоглолтоо болохоор яг холбооныхоо шугамар бас хийх ха. Та нарын үед хідэн настагаас нугарч ирсэн бай. Ер нь жоохон багасаа л явдгийм шүү тийм. 6-7-оос ч юм уу тийм. Бол 6-7-оос л. Дуу таах үе дээр бидний зүгээс 5 дууг бэлдсэн байгаа. Тэгэхээр 5 дуу маань дандаа Монголын рок, pop дуунуудаас hip-hop ч юм уу те ер нь ямар ч төрлийн жанрын дуу байх боломжтой. Эндээс хэрвээ одоо эхнээс нь тавиад та бүхэн сонсожгаад тэр дуу ингэж мэдэх юм бол дуучных нэр юм уу хамтлаг дуучных нэрийг нь дуутай нь дууных нэртэй хамт зэрэг бичих хэвээр. Тэгэд хамгийн түрүүнд өргөссөн 3 багийг багт оноо өгнө. Гэтэе зөв хэрвээ өргөсөн тохиолдолд ч тийм. За тэгэхээр бүгдээрээ дуугаар сонсох уу? Билнэ.
хөгжмөө сонсоод хамгийн түрүүнд за ойлгомжтой болсон байха. Хамгийн түрүүнд бичээд самбра өргөссөн оролцогчд гэж байгаа. За эхнийх нь бусдаа үзүүлэхгүй шүү. Down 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 down. За хамтгийн ядаж мэддэг ч гэсэн бичээд өргөе те. За. За хамгийн түрүүнд таагуур өргөчлөө те. За өргөө. Shine on гэдэг туу те. Shine on. За дүүс shine on туу. Мөн биш юм байна. A sound хамт. Тэгэхээр зэрэг яг бусад оролцогчтой бусад багийг бодвол хамгийн түрүүнд өргөсөн. Гэтэ хамтлагийнх нь нэрийг нь чсэн ядаж зөв таасан тул адилхан оноо өгье. Нэг нэг оноо өгч байна. А танаа 3 баг. Хойлын 2 баг. Энэ 3 дахь багтай өгч байгаа шүү. Танаах асуухгүйгээр шууд үзүүлэхэд өргөх хэрэгтэй байсан ба шүү дээ. Чакак нэвтрүүлэг. Эхний дуу маань A sound хамтлагийн Shine On дуу байсан байна. Дараагийн дуу маань ямар дуу байх нь бүгдээрээ сонсцгоё. Монгол дуунуудаа бас зарим оролцогч маань мэдэхгүй жооч магадгүй тий гадаашаа очиж бас нэлийн тоглолтод явдаг байлгүй тий. Одоо хуцаар явж ирсэн хүмүүс байна уу? Бага юу. Дээдлээ хэдэн жил болж ирсэн бэ? 12 жил. 12 жилээ ирэхгүй юу? Үгүй ээ, дундуур нэг амралтад амралтаар ирж ирсэн л тай. Хаашаа явж ирсэн? Герман, Европ, ер нь Европын орнууд. Хаагур тэмээ тэний яваад тийм. Харин. За мэдээж дэлхийн бас том том циркуудтэй хамтарсан тоглолтуудыг бас хийгээд явт юм даа тий. За тэр үеэр чин гараагүй байх гэж найдаж чин дараагийн дугаад маань. Тэр дараагийн 2 дахь дугаа бүгдээрээ сонсцоо ямар дуу байна. Тони аль ч хэсгээс нь явж иж болно. За. За эхлээд 3 баг өргөцөө. Гэхдээ зөв хариулт бас байна уу гээ үзье. Арай. Тэгээ яг дууны одоо жишээ нь танаа 2 багт болол зөвхөн дуучных нь нэрийг нөгсөн бол дууных нэрийг нь бас цаасаа оролцож байх юм бол шууд оноо өгч. Байна уу? Байхгүй нь уу? За тэгвэл үгүй. Эний мөн. Эний мөн биш баха. Гэхдээ энэ мөн шүү. Аа үс хэрэгцээ. Муу биш байхаа л гэдэж штэ. Би сая ариун аа. Биш. Хаан нэр нь штэ. Тийм. Нэр нь зөв байна. Тэгэхээр хамгийн түрүүнд өргсөн 3 багт оноог өгье. Дуучи ариунагийн ундан зүгх гэсэн. Монгол улсын гавьяат жүжигчин дуучи ариунагийн дуулсан бундан зүрх гэдэг дуу байсан байна. Тэгэхээр эхний 2 баг маань оноо авсан. Сүүлийн баг бас оноо авсан байна. За ямарсан бүх багууд маань бүгдээрээ оноотой байгаа тий. Хамгийн сүүлийн баг бол нэг илүү оноотойгоор явж байна. Дараагийн 3 дахь дугаа бүгдээрээ сонсцоо. Телевиз үзэж байгаа үзэгчд маань гэсэн бас явж байгаа дууг сонсоод бас давхар гэрээхэнтэйгээ дуу таах боломжтой. За ингээи 3 дахь дугаа бүгдээрээ сонсъё. За хоёр оролцогч өгсөн. За ер нь бол 1 3 4 дэх баг эхлээд өргөсөн байгаа тийм. Харанхан гэсэн байна тийм. Харанхан хамтлагийн дууч нь тав төр. За танаа баг бол жагаар юм уу? Жагаар юм шиг тийм. Хажуугаар нь жагаар юм уу? Орцонд хөгжим дараа цоцоод өгдөг. Жаргал сайхны төлөөлсөн багтай Монгол улсын гавьяач үлчилсэн дуучин жаргал сайхан биш байна. Тэгвэл дараагийн 3 дахь орцоч маань тавх зөрөнгөсөн танах чука харангийн чука чукагс нь. Хаква. Харанг. Харанх гэдэг нь зөв үү? Чука гэдэг нь боловсчихсэн байна тий. Гэтэ харан хамтлагийн чука бас дуу дуулдаг тий. Чамаг бас харагдчихсан. Гоё байсан байхгүй юу? Тэсэн ч яг дараа За. Танаа баг бол тавгсрын гэж зөв хариулсан боловч хамгийн сүүлд жижиг өргөлтөөтэй тий. Угаа бичсэн мэс ахгүй юу? Бичсэн. Засын.
Тэрчингүү одоо гял зүрхгүй бол тэгээд одоо зүгээр залцсан байс тээ. Үсгээр гороо салчжээ. Асуулж байгаа штэ. За тэгэхээр тэр 1 3 4 дэх баг 1-1 оноорч байна. Харагдсан дуучин тавсрынгийн уучд хайрцмын дуу байсан байна. Дараагийн 4 дэх дууга бүгдээрээ сонсцооё. Тэгэхээр энэ удаад бол маш амархан дуунуудыг өгсөн. Өмнө бол нэвтрүүлэгт дандаа дээр үеийн хуучны дуунуудыг, алт үеийн дуунуудыг 70, 80-аад оны дуунуудаас бас оруулдаг байсан бол энэ удаад арай наашлаад шинэ үеийн дуучдаас оруулж байна. Дараагийн дуу маань ямар дуу байх болоо? Өмчлүүлээд бичиж ийж болно. За. За ямар ч гэсэн бичиж. Бүгдээрээ бичиж. Чакак нэвтрүүлэг. Анха ойко хоёр бол гайз хамтлаг гэсэн маань. Гайз ямар дуу байсан гэж бодож байна? Нэрийг тань. Нэрийг сайн санахгүй байх гэдэг дуу юм аа. Харин тийм. За гайз хамтлаг гэж бодсон маань. Танах хариу бичиж амжаагүй юу? За хөгжим жоохон баг сонсдгоо юу? Хуулан сонсдог шүү дээ. Сонсдог. Ямар дуу сонсдог одоо жишээ. Сайн сонсч баг. Сүүлийн юу? Ямар дуу дуучны дуу хит болоод байна? Монгол уу? Тийм, Монгол. Мэдгүй. Сонсдог шүү дээ одоо мэдгүй байна. За дараагийн Ариуна Хонгороо хоёр бол Guys 666 бороо гэдэг дуу гэж байна. Бороо шид туслаад их бодлоо андаа гэж хэлээ. Бороо биш шүү дээ. Биш. За танаандлаг танаандлаг. Миний нэр гэрэлт хорвоо. За. Бороо гэж магадгүй гэж бодчих юм. Тэ яах вэ? Миний нэр. Миний нэр. Миний нэр хаваад гэдэг дуу. Жохон дээр ярьсан байна. За зүү таасан бүр дуучныхан дууныхын нэртэй наад зэрэг таасан учраас танаа хоёр багт 2-2 оноо өгчё. Бусад багаас илүү оноо өгчээ. Бусад багууд маань бүр бичээгөө зарим бүр гайс 666 оноо өгсөн. Дэмин амтлагийн маш олон цомгууд байдаг. Тэдний нэг болох гэрэлт хорвоо цомогт багтсан гэрэлт хорвоо оддуу байна. Гайс мөн үү? Хилж үзсэн юм аа. За. За тэгвэл эхний дуу таах үе дээр хамгийн сүүлийн дуугаа бүгдээрээ сонсцоо. Ямар дуу байх нь? За эхний 3 баг бол өргөцсөн байгаа. Эхний 3 баг бол өргөцсөн. За. Яадаг ямар хэсэгтээ дуу юу? Ана эко 2. Энэ цаашаа цаа үржлээ дуусах бол юм. Хамтхийн мэдээд байна. Тийм, нэр нь. Уг нь бол 2 3 4 дэх баг самраа өргөцсөн байгаа. За танаа цаашаа мэдчихэв үү? Хайртай байсан чинь мэдсэнгүй юу лөө? Хайртай байсныг чи мэдсэнгүй гэдэг зүг байна. Танай хоёр баг 2-2 оноотой. Танайх 1 оноо авч байна. Танайхаа сүүлийн төлөвлөлт 2 дахь үе болох теннисний бөмбөг олох үе дээр бүгдээрээ уулзсаа. Теннисний бөмбөг олох үе. За ингэ теннисний бөмбөг олох үе эхэлж байна. Теннисний бөмбөг олох үе дээр Анна бөмбөгийг хайж олох ёстой. Айкагийн хувьд бөмбөгийг чиглүүлж зааж өгөх хэрэгтэй гэж байна тийм. Тэгэхээр зэрэг яадаг вэ гэхээр энэ олон аягнууд бол хөрхд бол маш хурдан унах магадaltaй тийм аягнууд байгаа. Энэ аягнууд донд энэ хоёр давхар аяган донд дотор тэнсэн бөмбөгийг хийгээд 50 хаана гэхдээ таны хаалтаа хийсний чинь дараагаар. Тэгээд 1 минутын хугацаанд та энэ бөмбөгийг олоод тэр сандал дээр байгаа аяган давш хийж чадсанаар Айкагийн дараас тог очихгүй багтаа 5 оноо авах боломжтой. За. Тог ер нь цохиулж ясна уу? Айка. Гэртэл нэг хайлт зохиолжсэн гэдэг. Гэртэл зохиулж исэн. За тэгвэл одоо бол арай өөр. Гэртээ бол арай өгчнөөс авч байгаагүй бах тий. Аа. За ингээд амжилт хүсье. 1 минутын хугацаанд энэ хүү даалгавыг биелүүлснээр багтаа 5 оноо авах боломжтой. Чакак нэвтрүүлэг. Цаг явлаа. За жоохон алхаад. Захсаар за одоо хөлөөрг. Аль баруун. За 1 минутын хугацаанд жоохон ороо за. Даалгавраа биелүүлээ. Яг хажууд нь тавьчих зүйл лөө. Тэгээд доошогоо зөөлгөн сув. Яг урд
харалтаа хүлдэж байна. А байгаа үүнд. Ага. Наадах чам. За. Цай явж байгаа. Дайж гараа хөлөө өргөөрэй. Баруун хөлөө. Жичгэн. За ингэж явах юм бол дүнгэж богцоод багцдаг. Гэ чи яг ажилт ингээл хөлөө тавь. Хурд нь явах хэрэгтэй байна. За баруун тиш гэж явах эрг. Дахиад. Оо. Аяга унгаасан тохиолдолд. Унгаац юм уу? За одоо хөлөө өрг. Баруун хөлөө өрг. Йоо өргөж чадахгүй байна. Жичгэн шүү тийм амар том ш. Яг хажууд нь тавиад одоо жоохон чигэрээ. Жоохон чигэрээ. За завсараа. Дахиад хөлөө өрг. Яг хажууд нь тавиад дахиад хөлөө өргөөд яг саяных шиг. Хог ямар вэ? А? Төсөөлж ирснээс ямар байна? Хог. Үстэй очиснаас арай амар байна. Ер нь бол гэрт бол 220 вольт ч гэ. Энд бол цуглаан маш бага. Тэ сая ер нь хиний алтай гэж бодож чинь. Жохо удаан л тайлбарлаад яваад ах шиг юм тий. Харин тий. Тэгэл. Үгүй бас. Тэгэхээр бид нүдний хаалттай болохоор бас ингэж баримжаа авч шахчих. Бас хэцүү л дээ тий. Нүдний хаалттай болохоор амар. Баримжааг болчих юм байна. Зүгээр нээлттэй ч гэсэн ингэж явах гэсэн бас заримдаа хүмүүс ингэж говьж тайлдаг шүү дээ. За тэр 5 оноо авч чадсангүй дараагийн 2 дахь багийг тайснаар үлж байна. Сэнсэ бүгд багтгүй үлжилж байна. Дараагийн баг бол Сэк Бабигийн баг гарч ирсэн байна. 1 минутын хугацаанд энэ хүү даалгавар биелүүлж чадсанаар багтаа 5 оноо авах боломжтой. 2 1 цаг явлаа. Зүүл өрг. Зүүл өрг уршин уршин 50. Баруун хөл өрг. Баруун хөл өрг. Боломж юм байдаг. А биш биш биш. Наашлуул, жоохон наашлуул. За 50. Яа, за зүү хөл өрг. Урагшлуулаарай. За 50. Баруун хөл өрг. Наашлуул, зүүн бодлого. А за 50. 50 уу? Аха. Баруун хөл өрг. 50. 50 50. За баруун хөлө цааш нь баруун тавиарай. Бишээ, баруун хөл өрг. Энийг аа. Үгүй, баруун хөл өрг. Тэгээ жоохон баруун бодлого. А жоохон за 50 50. А биш биш, урагшлуул. За За 50. Яаж явж байгаа? Зүү хөлөө урагшлуул. Зүү хөлөө, зүү хөлөө урагшлуул. 50. За доошоо яг урагшчих юм байна. Хойшоо гараа хойшлуул. Зүүн болго. За над дотроос аваарай. Баруун хөлөө өрг, баруун хөлөө өрг. 50. Зүү хөлөө өрг. 50. За одоо баруун чигээ болоод бүгэ баруун чи зүү зүү зүү. Зүү юм байна. Зүү юм байна. Оо ийм амархан уухын дараа хажууд нь ирсэн юм шиг. Өнгөд маш боломж юу явьчихсэн те. Харин ч. Исэн чи баруун тиш баруун тиш гээд баруун тиш явуулж таа те. Эсвэл яг 2 секунд хэлчихсэн баруун За дараагийн баг бол хонгорц зол ариун туяагийн баг болж ирсэн байна. Хонгорц зол маань энэхүү ариун туяа маань. Ариун туяа. Тэнсний бөмбөг олох хэрэгтэй байгаа нэг минутын хугацаанд. За хонгорц золын хувьд бол яг чиглүүлж өгөх хэрэгтэй. Хэрвээ чиглүүлж чадахгүй бол өмнөх хоёр баг шиг доороос тоог авч авна шүү дээ, тийм ээ. За ингээд амжилт хүсье. 1 минутын хугацаанд даалгавар биелүүлж чадсанаар багтаа 5 оноо авах боломжтой. Яа. Оройг. 1. За том урагшаа гаргах. Явал явал. За наана 50. Болсон 50 50. За зүүн хөлөө дахиад өрг. Жохон зүүн тал руу. Жохон зүүн тал руу. Өшөө өшөө зүүн тал руу. За 50. Аа. За дахиад баруун хөлөө урагшлуул. За яг урагшаага тавьчих. Аа за тав тав зүгүр зүгүр. За одоо зүүн хөлөө урагшлуулаад баруун хөлнийхөө жоохон урт шүү. За болсон. За доошо зүүн гараа урагшаа өрг. Зүүн гараа урагшаа өрг. За одоо доошо баг зэрэг суулаа. Яг өвдөгний чинь уралт байх шүү. Аринагч. Аа наа аа зүү. Болсон. Болсон. Аха. За одоо баруун хөлөө өрг. Баруун хөлөө өргөөд. Аа зүү. Тавч тавч зүгүр зүгүр. За зүгүр зүгүр. За одоо зүүн хөлөө яг баруун хөлнийхөө жоохон урт тав. Өшөө жоохон урагшлуулж. Аа болсон болсон. За одоо баруун хөлөө зөрхтөө өшөө урагшлуул. За. А за гшиг гшиг гшиг. За. За зүүн хөлөө урагшлуулж. Урагшлуулж. Баруун хөлнийхөө жоохон урт тав. За одоо та баг зэрэг жоохон баруун тал руу хазаа та. За. За одоо жоохон урагшлуул та. Жоохон урагшлуул. За одоо наад урт ч юм баг байна. Аж ахуйн доош явуулсан. А. Тамаш амжилт хүсье. Тайлбарлалтаа тий. Яг нэг хатга багш шиг байна шүү дээ. За ингээд ер нь хэлэхэрэггүй алах шүү гоос тий. Болохоор байгаа шүү дээ. Тэгэхээр багтаа 5 оноо авч чадлаа. Ер нь бол бас багуудаас татарч гээсэн үг. Тэгэхээр дараагийн дөрөв дэх багийн тайлбар хийж байна. Супер. Yeah.
ДНС-ний бөмбөг багийн дөрөв дэх баг тайснаа гарч ирсэн байна. Гэрлээ Ануугийн баг. Тэр Ану маань тогтой санал дээр сууж гэрлээ чиглүүлж явах хэрэгтэй байна. Тэгэхээр ер нь бол энэ үе дээр бол бас готалтаа бас нэлээд ач холбогдол өгөхгүй бол болохгүй шүү дээ. Одоо чи юм өсгөлтэй готалтаа бол жоохон мэдрэхэд жоохон хэцүү байт юм шиг байна. Зөөлөн готалтаа оролцож бол нэлээд амжилттай яваад байна. Тэгэхээр 1 минутын хугацаанд нөхөд даалгавар биелүүлснээр багтаа 5 оноо авах боломжтой. Амжилт хүсье. За, баярлалаа. 2 Нэг. За, баруун хөлөө урагшаа тавь. Аха. За, зүүн хажуу талд нь тавь. Аа. За, баруун хөлөө дээш өргөө хажуу талд. Наа тавь. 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 Аа. За, яг зүүн хөлөө жижигхэн хажуу талд аваа тавиараа гэс. Аа. Аа. За, баруун чи жижигхэн алах, жижигхэн алах. Жижигхэн урагшаа, урагшаа. Аа. За, одоо доош суу. Зүүн гараа жоохон урагшаа, зүүн гараа. Аа. Аа. За, баруун гараа. Баруун хөлөө дээш өргөөд. За, наа тавь. Тавь. Аа. Тавь, тавь. Зүүн хөлөө жижигхэн хажууд нь тавиараа. Жижигхэн болгоомжтой. Аха. За, баруун хөлөө дахиад өргөөд. За, урагшаа явлаа. Тавч уу. Тавч яв яв. За, аха. Зүүн хөлөө ажилтан тавиад. Аа. За, дахиад яваарай урагшаа. Баруун хөлөө. Аа, тавч. Тавиараа. Яв. За, зүүн хөлөө. Авч уу. Аха. За, жоохон нааш ирэх зүүн гарлаага эргэдэг. Аха. Баруун хөлөө дэше өрг, дэше өрг. За, урагшаа яв. Аа. Тавч уу. За, тавиараа хийгээр жоохон зөөлөн доошлуулаад. Аа. За. Хог авсангүй те. Ер нь бол багийн ажиллагаа бол маш сайн байна л та. Хэрвээ ингээд бас буруу ажиллаж юм эсвэл буруу мэдрээд явсан бол бас тэнцвэр муутай хүмүүс болол энэ үедээр доороос тог авдаг, оноог боцдаг. Тэгэхээр танаа баг бол 5 оноотой боллоо. Ингээд дараагийн 4 дахь 5 дахь уу хамгийн сүүлийн багийг тайлсна орж байна. За хамгийн сүүлийн баг гарч ирсэн байна. Болроо Цэгийн хоёрын баг. Цэгийн маань тогтоо санд дээр сууж болроо. Танхуу тест дэм бүгд болж авах хэрэгтэй байгаа. Нэг мөртөө хугацаанд. Цэгийн хувьд том чухалж байна. Тэгэхээр нэг шиг гадаа шатаж шууш юм ингээд явж хат циркийн үзэлтүүд дээр тогтоо үзэлтүүдээр үзчихсэн үү? Үгүй. Үзчихэж байгаагүй юм. За тэгвэл энийг бас хэрэгжүүлж болох юм байна тий. За ингээд амжилт үсэн 1 минутын хугацаанд 5 оноо авах боломжтой. 2 1 цаг явлаа. За баруун хөлөө урагшны алхлаа. Маш гараа байгаа юм шүү. Хаяг дээр зэрэгтүүдээ зогс. Зэрэгцүүлэх үү? Алхчих яах вэ? За баруун хөлөө, баруун хөлөө баруун тийш нөргөө тавь. Өргөө тавьчих уу? Үгүй. За, одоо зүүн хөлөө урагшин лөө. Биш биш. За, батрах маш хараа. Үгүй. Баруун тийш эрг, баруун тийш эрг. Зүүн тийш эрг, зүүн тийш эрг. Зүүн тийш эргээ урагшаа. Урагшаа ааж ухаа. Урагшаа ааж ухаа. Ааж ухаа. За. За, одоо баруун хөлөө дээш нөргөө. Цаг хаста орж байна. Зүүн хөлөө дээш нөргөө. Хажуу биш. Одоо зүүн тийш. Зүүн хөлөө. Оо, яг нэг нь хэлтээ. Зүүн тийш. Зүүн хөлөө зүүн тийш. Маш олон юм. Маш олон юм. Йоо. За. Сайн чиглүүлэхгүй болохоор тэгээд одоо байдлыг гартаа авахгүй болоод энэ тэндээс маш олон хүмүүс шиш тишээ гэж чиглүүлснээс болоод. Тэглээ тий. Амжи алдчих болоо тий болохоор. Тий. Яг хинийх нь хэлж байгааг сонсч ирсэн байх. Бодроо. Тэгээ зүүн хөлөө хэлж байсан байх. Цэгийн хэлж байгааг сонссон уу? А хотлол болохоор эдрийг сонсчлаа. Харин хойноос нь ойлоо хэлээ. Нэг цэгийн хас. Баруун зүүн баруун зүүн гэдэг таар тий. Тэр зөвхөн чиглүүлж байгаа хүн маань тогтоо санал дээр маш их эрсдлийг үүрч сууж байгаа гэсэн хэрний зүгээр тайлбарлахгүй байсаар байгаа. Зөв тайлбарлахгүй байсаар байгаа. Доороос таг авлаа. За ингээд 4 оноотойгоор 2 дугаар үеийг өмөрлөж байна. Сүүлийн үе болох амны хайц хүнч хүмүүс бүгд эрэл болсон. Амны хайц хүнч. Шагаад хүмүүсийн хамгийн сүүлийн үе эхэлж байна. Тэгэхээр хамгийн сүүлийн үе бол амны хайц хүнч үе байгаа. Өнөөдрийн нэвтрүүлэгт Монголчингоо орон нутгийн холбооны орон нутгаач нэвтрүүлэгт манд хүрч оролцож байгаа. Эхний оролцогч болох Ариун Болд Оюун Сүрэн хоёр гарч ирсэн. Ариун Болд маань таалгаж Оюун Сүрэн таах хэстэй болж тарж байна. Тэгэхээр одоогийн байдлаар 2 оноотой явж байгаа. Ингээд амжилт хүсье 1 минут 30 секунд хугацаанд 10 гээд таалгаж чадсанаар багтаа 10 оноо авах боломжтой. 1 цаг явлаа. Лаз. Лаз. Цаас. Ил ил лаз. Лаз. За дараач гэнэ. Унда лаз. Лазтай унда. Лаз. Цаас. Мухлаг. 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 Бод. Мухлаг. Эм. Эм. Мухлаг. Байца. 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 Байца.
Адаш! Апчур. Ам апчур. Чи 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 чур. Я апчур. Ааш. Нахя. Нахя. Хуцаа. Аа дахиад хэлээ. Эрдэнэт. Ха? Эрдэнэт. Ээлэг. Ээлэг. Эрдэнэт. Хот. Эрдэнэт хот. Эрдэнэт. Анаа. За за. Имж. Ха? Имж. Хэлс. Имж. И. И. Имж. И. Яа. 30 секундтэй хугацаа. Бууз. Бууз. Самбар. Самар. Сам. Сам. Пепе. Самбар. Хамар. Самбар. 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 А? Тагда. Тагда. Хамгийн хайрцаггүй уншгүй хамгийн ихний оролцогчд болох Ариун Болд Оюун Сүрэг 2 маань 10 оноо авахстайгаас харамсалтай 1 оноог авсан байна. 2 1 цаг явлаа. Царцаа. Царцаа. Онгоц. Онгоц. Хөлдөөгч. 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 Шахаа. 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 Шанхаа. Шахаа. Сон. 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 Цох. Сон. Мур. Бод. Мур. Бо. Мур. Мур. Хав тас. Хав тас. Хав тас. Ага. Хөрөг. Хөдө. Хөрөг. Хөнжил. Хө. Хөрөг. Хөжир. Хөрөг. Хөс. Эрэг. Эрэг. Ага. Улавч. Ха? У. У. Лавч. Улавч. Улавч. Ага. Хөрөг. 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 Ага. Өөр юу лээ? Болсон уу? Долоог таасан одоо гурав таагаа байна. Шахаа. Шагаа. Шахаа. Шанхаа. Шахаа. Таз. Ша. Ша. Аа. Шахаа. Шахаа. Оцоо хэлж байгаа. Иш муу юм уу? Аа муу. Аа аа. Иш а. Хэ. Га. Хэ. Та. Шахаа. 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 Та амны хайрцаг уншгуугийн 3 дахь баг гарч ирсэн байна. Өмнөх 2 дахь баг маань 10 оноо авахстайгаас 7 оноо авч нийтдээ өмнөх 3 оноотой нийлээд 10 оноотойгоор нэвтрүүлгийг өндөрлөж байна. Тэр одоо 9 оноотой баг гарч ирсэн байгаа. Танах бол бас нэлийн өндөр оноо авах боломжтой, яалгаж болох боломжтой. Ингээд амжилт хүсье. Чакак нэвтрүүлэг. Нэг. Цаг явла. Унда. Унда. Аха. Тэрэг. Тэр нэг. Дэлхи. Тэрэг. Тэрэг. Арал. Ар ал. Арал. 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 Дахиад хэлээ. Ар. Р. Арал. За зүгээр. За. Телевиз. Телевиз. Хис. Телевиз. Телевиз. Зурагчин. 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 Яна. Зүг зүг зүг. Талах. Цаг явж байгаа. Талах. Талах. Сандал. Талах. Талах. Аа аа аа. Хуушуур. Хоёр оноо. Хуушуур. Аа. Ирвэхэ. Ирвэхэ. Аа аа. Зүуд. Зүуд. Тол. Зүуд. Уул. Зүуд. Зэ зэ зэ. Зэ. Уут. Зүуд. Засаа. Тагда. Тагда. Зэ зэ. Зэ. Засаа. Зэ хаа. А телевиз. Ирвэс. Телевиз. Хис. Телевиз. Телевиз.
дараагийн баг гарчсан байна. Өмнөх баг бол хонгорцол ариун туяагийн баг 9 оноон дээрээс нийтдээ сая 4 оноог авснаар 13 оноотой болж нэвтрүүлгийг өндөрлөж байна. Тэгээ хамгийн өндөр оноо байгаа. Дараагийн баг болох Нимгэрэл Ануужи хоёрын баг гарч ирсэн. Нимгэрэл маань тааж Ануужин таалах хөстэй байгаа. 1 минутын хугацаанд 1 минут 30 секунд буюу 90 секундын хугацаанд 10 гийг тааснаар багц 10 оноо авах гэж амжилт үзээ. 2 1 цаг явла. Мөрөн. Ха? Мөрөн. Мөг. Мөрөн. Мөг. Мөрөн. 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 Мөнгө. Сойл. Цааж. Сойл. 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 Тоо. Сойл. Тимэ. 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 Хуранда. Хуранда. Унда. Хуранда. Ута. Хи. Хи. У му и му. Хи. Хи. Хуранда. Ун. Хуранда. Ута. Чинжу. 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 Шун. Шудн. Чинжу. Шу. Шу. Чинжу. Доктор. Доктор. Ангац. Доктор. Тот. Док. Она хамгийн өндөр оноотой явж байгаа шүү дээ. Цус. Цоож. Цус. Цус. Мантуха. Манту. Мантуха. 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 Манту. Дахиэлтэй. Мантуха. Мантуха. Дахиэлтэй. Мантуха. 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 Амис. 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 Сайл. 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 Цоож. Мантуха. За өмнөх баг маань 10 оноо авсантайгаас 3 оноо авсан байна. Тэр нийтдээ 13 оноотой болж ирсэн байна. Өмнө 10 оноотой байсан. Тэгвэл дараагийн баг болох Цэрэн Долом Болор Эрдэнэ баг гарч ирсэн байна. Өмнө 4 оноотой. Одоо хэрвээ 10 оноо аруулгыг нь авчрах юм бол 13-аас дээшээ 1 оноо авч чадах юм болоод ялагч болох нь шүү дээ багаараа тий. За ингээд амжилт хүсье. 1 минут 30 секунд үргэлжлэн 90 секундын хугацаанд даалгавраа биелүүлснээр 10 оноо нь багтаа боломжтой. Бас тогон цохилохгүйэр бас боломжтой. Ингээд амжилт хүсье. 1 цаг явлаа. Домба. Шумуул. Домба. Шан. Дам. Шандам. Дам. Шан. Дэ. Дэ. Дам. Сүнс. Өөл. Сүнс. Сүнс. Үүл. Сүнс. Өс. Сүнс. Бүржи. Сүнс. Хандгай. Алтан. Хандгай. Алтан. Хандгай. Хандгай. Маму. Маму. Яна. Зэ. Зэ. Харсан. Зэ. Ла. Зэ. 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 Окторгүй. Торгүй. Ленин. Эрдэнэ. Ленин. Ленин. Эрдэнэ. Арт. Авдар. Арт. Арт. Алли шүү. Арт. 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 Өндөг. Хөр. Хөрг. Өндөг. Өндөг. Хөөм. Өндөг. Байцаа. Махан. Байцаа. Бай. Байцаа. Байцаа. Өндөг. Хошор. Өндөг. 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 Хөлдөгч. Өндөг. Өнөөдрийн чаргал нэвтрүүлгийн ядарч тодорхой ядарчдаар гэрлээ Ануугийн баг тодорсон байгаа. Уг нь бол өмнөх хонгороо ариун нарын баг бас үе тэнцсэн боловч хуруудад асуудал шийдсэн байгаа. За тэгэхээр та хоёр ядарчгаа урамшуулаад Golden Gym Fitness Club нэвтрүүлгтээ хамтарч ажилладаг Golden Gym Fitness Club-ийн зүгээс удирдал бүр гаргадаг энэ хүү сэтгүүлийг би галбертаа анхаарал гэдэг нь сэтгүүлийг таард бэлэг болгон гардуулж байна.
Замун люкс караоке модны хоёрын зам дагуу гимтэл рүү явах зам дагуу байрлах люкс караокед 7 давхарт байрлах люкс караокед нэг үдэш сайхан найз нөхөддөрөө сайхан дуулж хуурдаарай гэж. Танд хүмүүс чинь чакаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт маш бас хөвгөлтэй оролцож оролцлоо. Эхлэл өнгийн энэ цаг мөчтэйгээд бол сайн. Түр хоёртай уулзах тай. Баяртай.